тавхан дөрөв минутын хүргэе. 2018 оны 5 дугаар сарын 31-ний өдрийн пүрэв гараг Улаанбаатар хотод орон 18 цаг тэг 2 минут болсон юм байна. ТВ-с телевизийн 1-р сугаар радио FM 103.6 төлөвлөгөөний цаг мөчид хамтарч Монгол коммент нэвтрүүлгийг орон даяар хүргэн ТВ-с Mongolia пэйж дэлхийн өнцөг болон бүрт суугаа Монгол түмэндээ Монгол комментиг лайв хэлбэрээр түгээж хүргэнэ гэдгийг бас дуулгая. За өнөөдөр нийгмийн эдийн засаг улс төрийн хүрээллийн гол анхаарал татж байгаа сэдвүүдийг үзэгч та бүдгийн санал оролцоотой энэ төргүүлэгч мэдээллүүдийн веб хуудасанд бичиж нийтэлж байгаагаар дуулгая гэсэн бодол байна. За маргааш буюу 2018 оны 6 дугаар сарын 1-ний өдөр хүүхдийн баяр олон улсын гэн бүх нийтийн амралтын өдөр. За бүх нийтийн амралтын өдөр гэдэг утгаараа бас хүүхдийн баярын өдөр Монгол коммент нэвтрүүлэг бас маргаашийн дугаар амарх нь байна. Тэгэхээр 7 хоног болгоны баасан гарагт хүрдэг захидлын өдрийг наашаа шилжүүлээд өнөөдрийн пүрэв гарагийн дугаарыг ерөнхийдөө бол одоо захидал дээр тушглаад явуулна гэсэн ийм бодолтой байна. Маш цөөхөн мэдээллийг үзэгч та бүхэнд хэрэгтэй болов гэсэн шийдвэр захирамжуудыг энэ төр засгийн зүгээс гаргаж байгаа зарим нэгэн асуудал агуулгын хувьд бас жоохон одоо зүүд нийцэхгүй байгаа юм үйлдэлүүдийг үзэгч та бүхэндээ санал оролцоотойгоос ярилцъя. Шүүмжлэж дэмжих гэдэг ийм байр суурин дээр л байна да. Ямар асуудал байна хөө? Компьютерийн асуудал нэгдүгээрт нь байх шиг байна тий. Сольчтой юм уу та? За энэ ч одоо намайг бол баян хүн 2 компьютертэй. Явж ял гэж байна. За явж чамаа ярьж байгаа хооронд сольчод. За тэгвэл урайгаа хэлчих. За эхэлжээ. Монгол комментэд нэгтцгээе. За хөө 5 дугаар сарын 31-ний энэ өдөр юу болов гэж. Монгол Улсын хурал хаалттай байдлаар үндсэндээ 2 хоног хуралдчихв. Энэ хуралдаануудаас гарч байгаа шийдвэр захирамжууд бас нийтлэл ямарваа нэгэн байдлаар хүрж байна. Гэхдээ бас дэлгэрэнгүй биш байна. Хаалттай хуралдаанаас гарсан шийдвэрүүд за ямар ч бас хилэлцэн асуудлууд нь юу байв гэдэг агуулгын хувьд бас мэдээлэл бидэнд ирсэн байсан. Харин харамсалтай нь гарч байгаа шийдвэр захирамжууд нь бас иргэд олон нийтийн дургуутсал бухимдлыг төрүүлэхээр хэд хэдэн ноцтой асуудлуудыг яриад байгаа юм байна. За өнөөдөр төр засгийн түрүүчээсээ дуугарч эхэллээ. Маш ноцтой нэг зүйлийг бас Монгол төрийн түвшээд энэ олонхын бүлэг энэ Монгол ардын нам засаг барьж явах үедээ үзэглэн хуульчлаж баталж байгаа юм байна. Энэ юу гэхээр Монгол орны газар нутгийг биержээр дамжуулан арилжаалах ийм хуулийн төслийг батлаа дэмжлээ гэдэг ийм ноцтой асуудал яригдж байна. Улсын хурлын бас эх оронч гэж хэлж болохоор ийм үзэл хандлагатай хэд хэдэн гишүүд энийг эсэргүүцэж одоо тодорхой нөхцөл байдлыг гарч болох хор хохирлыг нь одоо өдөр үнэлж байгаа үнэлгээг ингээд олон асуудлуудыг шүүмжилж ярьсан боловч бас хүчин давчих шиг боллоо. Энэ гишүүдийн төлөөлөл төрүүчээсээ нийтэд бас мэдээлэл өгч эхэлж байгаа. Энэ зүйлсийг би бас үзэгчдэд дуулгая гэсэн бодол байна. За өнөөдөр бас нэг ноцтой асуудал юу болсон гэхээр улсын хурлын гишүүн Ганбаатар, улсын хурлын гишүүн Арднаас Эднар Корейн эрийн монопол байдал үүсгэж байгаа нөхцөл байдалтай холбогдуулаад асуулга шаардлага хүргүүлсэн байна лээ. Төр засгийн түвшээдэд за ерөнхийдөө энэ 19 жилийн хугацаанд үзэгдэгдсэн энэ гэрээ хэлцээрийг хүчингү болгож цоцлуулах тухай саналыг их хурлын нэр бүхий гишүүд гаргаж ирээд ярьж байна. За ингээд төр засгийн түвшинд бас олон асуудал яригдж байна. Ерөнхийдөө бол Монгол орны нийт нутаг дэвсгэрт хит халалт явагдаж байгаа гэдгийг бас ус цаг уурын байгууллагаас иргэдэд сэрэмжлүүлж хэлж байна. Маргааш буюу 6 дугаар сарын 1-ний өдөр хүүхдийн баяраар энэ их халуун үргэлжлэх төлөвтэй байна гэн. За зарим одоо азтай гэж хэлж болохоор аймаг сумдууд түрүүчээсээ бас сайхан бороо хор орж эхэллээ гэсэн мэдээлэл. За дөнгөж дөрөвхөн бас Дархуул аймгаас надад манай найз мессежээр бичиж мэдээлэл өгсөн. Дарханд бороо орж байгаа. Дарханд одоо яг одоо бороо орж ийн тун сайхан гам тайлагдах юм нөхцөл байдал болж. Өнөөдөр ч нэг тийм байнтай өсөн дотор гівдэж хагаад толгоогоо зохиолгаал коммент хөтөлчмөр л ийм л өстой. Нохоо гаслан халуун гэсэн чи гаслахч нохоог халуун. За хайлаа урслаа хонгор минь л болж байна. За ийм зүйлсүүд байгаа юм. Яригдахад. За халуун гэдэг утгаараа биш шүү. Ер нь бол нэг ус цас ярьсантай холбоотой юм биш. Тэр юу гэж юм гэхээр би хот дүүргийн удирдлагуудад ийм санаачлага байвал яад юм бэ гэдэг үднээс үзүүлж байгаа юм. Төв аймгийн 100 мод хот, Төв аймгийн төвд, Төв аймгийн засаг даргын дамгын газрын санаачлагаар иргэд аж ахуйн нэгж байгууллагуудтай хамтраад 8 өнгөөр гэрэлтдэг усан оргилуурыг ашиглалтанд оруулчих. За манай усан оргилуур орон сууцуулсан. Хотод 2 том усан оргилуур барих гэсэн хоёулаа орон сууцуулсан. Нэгийг нь Тэнгис кино театрын урдталд барихаар тэр чинь бүр олон улсын зэрэглэлтэй хамтаана гэж анх эхэлж зураг төсөл танилцуулагдсан шүү дээ. Одоо тэгээд тэр байрны дотор усан оргилуур байна уу юу мэдэхгүй. Маш их тийм жижигхэн энгийн зүйлээс бас санаачлага гэдэг зүйл харагддаг юм байна шүү дээ. Төв аймгийн хувьд бол бас ийм гоё зүйлийг сэтгцэн хүүхдүүдээ тэр хүүхдийн баярын өдөр хүлээгээд авч чинь. За маргааш бол энэ дээр бижгэндээ. Энэ өнгөн дэлгэцэн дээр харагдахгүй маа. Энэ ингээд өнгөө солиод байгаа юм. За миний компьютер дээр бол харагдаж байгаа юм. Ягаан болоод, ногоон болоод, цэнхэр болоод ингээд өнгөн солигдоод байгаа юм. Ийм. Айгуу айтайхан шийдсэн мод. Одоо манай чинь Централ таврын үүдэнд нэг усан оргилуур байна. Тэгэл өөр ер нь байх юм уу?
циркийн фантомыг байхгүй. Хашаагаар хүрээлээ ичсэн. Хашааг нь буулгацсан. Буулгасан уу? Хашааг нь харин өстө иргэд тэмцээр байгаа буулгасан да. Харин бас нэг иргэд нэг зүг зүйл дээр өвсгэрээ хүчтэй гэдгийг харуулсан нэг юм юм. За энэ сошиалд байгаа доо энэ нэг ерөнхийдөө интернет орчинд байж байгаа улсууд бол бүгд үзэж харсан байх. Би юу гэж хэлж ийм гэхээр зэрэг нэгдүгээрт нь хот дүүргийн удирдлагууд энэ зүйлсээ санаачлага аваач. Бид нэг их тийм өндөр өртөгтэй нэг өндөр хөгжсөн орны технологи туршлага яриад төсвийн татвар төлөгчдийн нэг л их олон зуун сая төгрөгөөр хийхгүй бол болохгүй юм шиг ажил гэл ингэхийн зүгээр агуулгын хувьд бол ус нь байна уу бай? Шийдэл нь байна уу бай? Технологи нь байна уу бай? Зүгээр л одоо ингээл шийдчихэд энэ яг юу муухай вэ? Хүүхдүүд бол ёстой нөгөө хөөр баясалдаа умбож штэ. 8 өнгийн хөөрхөн гэрэл асчиж энэ төр лээд гэрлэн. Тэгэд хоёрдугаарт нь би юу гэж хэлж байгаа нөхөр зэрэг бусад аймагуд нь бас санаачлаг болгоод нэвтрүүлвэл энэ их эвтэйхэн зүйл байлаа. За би баталгаагүй мэдээлэл учраас хэлмээргүй. Уг нь бол энэний санхүүжилт бас энэ сошиал тавигдсан. Манайхны ус оргилуур барина гэд байгаа хот дүүргийн удирдлагынхны төсөөлж оруулж ирээд байгаа мөнгөний хажууд нэрээс илэг юм байлээ. Би юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг тэр мөнгөө энэ залуучуудад өгөө. Тэг хийх юм бол баг хотын дүүрэг болгонд ийм хантан байгуулах. Асуудал алгүй лээ. За тэр мөнгө лавл баг 10 дэх хийх юм лээ. Нэг ус оргилуур байгуулах мөнгө. Ийм хэмжээний 10 ус оргилуур байгуулах мөнгөөр манайх нэг байх гэдэг. Нэг ус өгшгөр 10 хийчих өгөх юм. Нэг нөгөө хөшиг байж нөгөө юун дээрээс унж идэг. Тэрийг чи харсан уу? Харсан шүү дээ. Тэр бүр арай л нэр шалжижсэн тийм. Гэхдээ тэгээд тийм юм хийгээд одоо тэр чи 2-3 жилийн л өмнөх асуудал шүү дээ. Тэр чинь бүр амар төсөвтэй байлээ шүү дээ. Тий, тэгээд тэрийг одоо өнөөдөр ийм болчоод байж хахад нь яагаад тэр үед нь хийсэн хүмүүст нь одоо хариуцлага тооцдог юм бэ? Манад байхгүй юм чинь. Хариуцлага тооцох тогтолцоо байхгүй. Энэ чинь зүгээр ганцхан Монгол улсад байдаг шүү. Хариуцлага тооцдог тогтолцоотой байх юм бол арайч тийм юм хийчихгүй л үү? Тий. Энэ чинь зөвхөн дэлхийд ганцхан манад л байгаа байхгүй. Өнгөрсөнд гаргасан таны алдаа бол уучлаарай алдаа бишээ гэдэг ийм зарчим ганцхан манад л байдаг шүү. Би одоо дараагийн жишийг үзүүлъя л да жишээ. Энэ биш шүү. Энэ манад л байдсан шүү дээ. Саяхан болж өнгөрсөн шүү дээ асим. Ганцхан удаагийн аудитын шалгалт ороод дүнгээ танилцуулж байна. Дахиж орно. Нягтлж шалгах дахиад асуудал байна гэж. Урьдчилан батлагдсанаар нэг удаагийн асим зохион байгуулахад 79.2 тэрбум төгрөгийг шамшигдуулсан 17 албан тушаалтны асуудал гарч ирж байна. Хариуцлага тооцохгүй байхгүй юу? Өөрөөр хэлбэл 17 албан тушаалтан асим зохион байгууллаа гэж нэг олон улсын хурал зохион байгуулах гэж ингэж хэлээд 80 тэрбум төгрөг төсөөс татвар төлөгчдөөс аваад идчихсэн байна. За энэ дээр би нэг гоё юм ярина заяа. Баримттай байгаа. Тэр асимд оролцсон төлөөлөгч болгонд гарын бэлэг гэж чи хэдэн төгрөгийн юм өгсөн гэж бодсон. Нэг хүнд нь бүх хүнд өгсөн. Асимд оролцсон тэр гадны төлөөлөгч болгонд өгсөн. 6 сая 700 мянган төгрөгийн үнэтэй гарын бэлэг. Иргэн болгоно. Ирсэн гадны тэр төлөөлөгч болгоно. Алтаа аяг маях өгсөн. Агуу одоо мэдхгүй. Нэг эндэг өгсөн юм. Ийм зоос. За. Тэгэд нэг иргэнд 6 сая 700 мянган төгрөгийн үнэтэй гарын бэлэг гардууллаа гэсэн чинь өнөөдөр тэр нь аудитор ороход мэдээж тэр гарын бэлэг аваад явсан гадаад минийх мөнгөндөө хөрсөнгүү штэ гэж заргалахгүй ч тийм. Аваад явцсан хурал болсон дууссан. Найзууд энд тайлан бүрдүүлж өгөхдөө нэг гадны нэг төлөөлөгчд бол 6 сая 700 мянган төгрөгийн гарын бэлэг өглөө гэж. Нөгөөх нь талдаа хүрдгвэ. Ийм хүгийн юм ярьж байгаа юм. Одоо хардаа чи эндээс самшигдуулсан мөнгийг ярьж байгаа шүү. Шамшигдуулсан мөнгийг замаас нь авч идсэн мөнгө нь энэ баггүй. Түүнээс биш үргүү зардал болоод үлдсэн зүйлийг хинж ярихгүй. Нөгөө олон тэрбум төгрөгийн үнэтэй хаусуудыг хинж ярихгүй. Олон зуун тэрбумын хэдэн авто 300 автобус л хинж ярихгүй. Нөгөө нэг олон Мерседес Бензүүдийг хинж ярихгүй. Нөгөө май баах 2 ширхэг май баах гэдэг баг хэдэн зуун сая үнэтэй машин гэлээ. Тэрийг яасныг хинж ярьдгүй. Зүгээр л энэ мэтийн бэлэг өгөхдөө дундаас нь авч шамшигдуулдаг энэ мэтийн зүйл нь 79.2 тэрбум болжээ. Эрхэм тухайн үеийн Монгол улсын ерөнхийлөгч Захиагийн элбэг доржин Монголыг дэлхийд таниулах одоо цорын ганц философи нь байсан юм да. Тэг ямар үр дүн үлдүү гэдгийг би мэдэхгүй. За энэ ч хариуцлага тоо баримт хүлээж хийзээ. Нийтдээ асемт 395.7 тэрбум төгрөг зарцуулсан байна. За энийх нь 90.9 тэрбум төгрөгийг нь улс нийслэлийн төсвөөс бүрдүүлсэн. За 46 тэрбум төгрөгийг нь төрийн өмчт аж ахуйн нэгжүүд түүний хөрөнгө болон хандив тусламжаас бүрдүүлсэн. За 258 тэрбум буюу 65%-ийг нь гадаадын банкны зээл өөрт тавьж байгаад хурал хийж байгаа юм.
итгэс. Одоо энийг төлж байгаа шүү дээ. Тэгээ 395 тэрбумынх нь 80 тэрбумын идсэн. Одоо аудитор гарч иж байгаа. Үгүй амар байгаа. Тэгээд нөгөө одоо чиний яриад байгаа өнгөрсөнд ийм хийцэн хүмүүстэй хариуцлага яагаад тооцдог гэдэг юм тэгэхээр усан хөшиг ярих чи баг инээдэн байгаа ч тийм. За яах вэ гэдэг шиг юм бол. За мэдхгүй л болоод дуусгаас арга баг. Ийм л юм. За энэ яах вэ? Ингээд одоо өнгөрчи энтер гэдэг ингээд зарим нь ярьж байгаа юм. Болохгүй байхгүй юу? Төрийн төмний татварлагчдын мөнгө. Хоёрдугаарт нь та нар шиг өр тавьж хурал хийдэг улс дэлхийд өөр хаач байхгүй. 250 тэрбум төгрөгийн зээл авсан байхгүй юу? Энэ АСЕМ-ийг зохион байгуулахад тэр өрний чинь хүүг өнөөдөр татвар төлөгчд төлж байгаа юм. Энэ болон аж ахуйн нэгж байгууллагууд үйл ажиллагааныхаа орлого ашигасаа татаас хэлбэрээр төрдөгж төр энэ хурал зохион байгуулсны баралгийг өнөөдөр хүртэл үүж байгаа юм. Ийм л байд юм шиг. Тэгвэл одоо өнөөдөр АСЕМ зохион байгуулсан тухайн үеийн ерөнхийлөгч асантаа ямар хариуцлага ярьж байгаа хэн байгаа юм? Наадар чи түрүү энэ санаачлалыг гаргасан хүнтэй хэн юу ярьж байгаа? Энэ 17 албан тушаалтантай хэн юу ярьж байгаа? Зарим нь хаваад явна гэн. Энэ 17 хүний мөнгө үрж явна шүү дээ одоо. Завчсан. За чи ингэ боддоо 80 тэрбум төгрөгийг 17 нөхөр хуваагаад авлаа. Баримтаар батлагдсныг би хэлээд шүү дээ. Тэгэхээр нэг хүн хэд оногч чинь. Тэгэл одоо санаачилсан хүн нь өөрөө дээлээ гайхуулж сууснаас өөр Монгол улсад одоо яг юу унтсан бэ гэдэг зүйл. Тинчээ нэг юм зүйл харагдчихсан. За АСЕАН зочид тус бүр 6.7 сая төгрөгийн биелэг дурсгалыг гардуулсан. За нөгөө АСЕАН вилла хотгоны эргэн тойронд нь 150 сая төгрөгөөр мод бут суулгасан гэж байгаа байхгүй. Тэр хаана вэ? 150 сая төгрөгийн мод. Тэр чи зүгээр эзэнгүү уулын биелэл байгаа. Үгүй одоо ингээд энэ урд богдуулын замаар өдөр болго явдаг усуд байгаа. Хардаа та нар 150 сая төгрөгийн мод харах юм бол одоо өстэй яа. Ийм л юм хийдгээ. Яг тэгэхээр манайх алдаа гаргаж болно болохдоо чи өнгөрсөнд л гаргасан байх ёстой гэдэг ийм л зарчимд. Өнгөрсөнд хизээч хариуцлага тооцдог. Одоо тооцохгүй тэгэхээр бүү юм болж байгаа. Заримтай ойдлогоон гэрээ 5-7 гэрээний асуудал одоо юу гэдэг Эрдэнэ төлөвлөрийг барьцаасан асуудал энэ төргээд мэрсэр усуудтай хуулийн байгууллага хариуцлага тооцохгүй тэгэхээр ингээд баг улсыг босгож ирээд эсрэг төрхөж байгаа юм. Би өнөөдрийг хүртэл АСЕМ-ийг ийм үр дүнгүй энэ олон ард түмний мөнгөөр тоглолцлоо гэдээ элбэг дорчтой хариуцлага тооцъё гэж дуурсан хүнийг ганц ч сонссон гэсэн. Нэг ч удаа юм яригдсангүй. Энэ 17 хүн хийм бэ гэдгийг зарлж байгаа ийм төрлийн албан тушаалтныг үздсэнгүй. 17 хүнтэй ямар ч байсан 80 тэрбумыг хуваагаад 17 хүнтэй. Ийм л байгаад байгаа юм л да манайх. За тэгтэл өнөөдөр бас нэг ноцтой юм орж ирж байгаа юм. За энийг би бас үзэгчдийг маш анхааралтай сонсоорой гэж хэлж байгаа байхгүй юу? Юу гэхээр Монголын төр энэ парламент түүхэндээ анх удаа Монгол орны газар нутгийг биержээр арилжаалах шийдвэр гаргалаа. Маш ноцтой нөхцөл байдал үүслээ шүү. За энийг би бүр тун хариуцлагатай хэлье. Их хурлын гишүүн энэ дээрээс хэлж байгаа чуулганы хуралдаан дээр байнгын орооны хуралдаан дээр хэлж байгаа хариуцлагатай үг нь энэ. Хүсвэл Монголын газрыг Хонконгийн хөрөнгийн биржээс авч болно. Хүсвэл Монголын газар нутгийн аль нэг хэсгийг Лондонгийн хөрөнгийн биржээр дамжуулаад авч болох нь. Ийм нөхцөл байдал үүслээ. Энийг гадаад зах зээл дээрээс газар ашиглаж мөнгө босгох энэ төргээд их гоё сайхан үгээр халахвчилсан байлээ. Хоёрдугаарт нь орон нутгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа гадаадын хөрөнгө оруулалттай компаниуд болоод иргэн аж ахуй нэгж гадны харьяат иргэн аж ахуй нэгж гэж байгаа юм. Энэ иргэн аж ахуй нэгжүүдэд газар олгох зөвшөөрлийг дан ганц сумын засаг дарга долголоо. Тухайн суманд амьдарж байгаа хятад иргэн юм уу? Тухайн суманд одоо алтух гэж ирж байгаа хятад иргэнд газрыг зөвхөн сумын засаг дарга өгнө гэдэг ийм ноцтой байдлыг бий болголоо шүү. Энэ бол жинхэнэ захиалгын хууль гарч ирж байна. Бүх юмыг ард түмэн мэдэхгүй гэдэг ийм байдлаар нудраган дотроо наймаалцдаг ийм навшийн төртөө болчихлоо шүү дээ одоо бид нар. Энэ хуулийн газрын тухай хуулийн 44-ийн 5 дахь хэсэгт байгаа. Нийслэлийн нутаг дэвсгэрт байгаа газрыг 44-ийн 4-т заасан гадаадын иргэн харьяалгүй хүнд ашиглуулах асуудлыг арилжаалах замаар шийдвэрлэн гэдэг зүйл ороод байгаа байхгүй. Ашиглуулна. Гэхдээ энийг биржээр дамжуулаад арилжчихна гэж, зарчна гэж. Энийг яаж нэг сайн ойлголтохгүй болох гээд байна. Тэгэхээр энийг бүр сумын засаг дарга шийдэхээр болчиход байгаа. Сумын засаг дарга арилжаа үүсгээд тэгээ гадны иргэнд оршин суух ашиглах газрын одоо гээд арилжна гэдэг чинь төлбөр авах гэсэн үг шүү дээ. За инквер гишүүний яриа бол үндсэндээ 6 минут шахуу ийм яриа байгаа юм. Албан ёсныхын цахим хуудсанд байгаа надад бод бүрийн ихээр нь үзүүлэх боломж алга. Зүгээр угаасаа агуулах нь юм. Сонсож байгаа үстэй сая маш тодорхой болчихлоо шүү дээ.
арилжаах хэлбэрээр Монголын газрыг зарах хэрэг бүхий хүн нь сумын засаг дарга байх. Ингэж болох уу одоо цөмөрөө? Ийм л юм руу явж шүү одоо бид нар. Ингээд гараад ирсэн хуулиудын чинь төрүү чинь одоо жишээ нь зөрчлийн хуулиас эхлээд яригдчихэж шít. Асуудал нь. Одоо Монгол улсын иргэний амьдрах тэр үндсэн эрхэнд нь халдаж эхэлж шít. Монголын үндсэн баялаг болох газар руу орж ирж шít. Энэ одоо юу гэдэг нэг тийм үнцэрхэг үзэлтээр дөвчгнөж чээжэд нүдэд авах тийм асуудал биш л. Зүгээр л их хурлын гишүүн төрийн ордон дотор л хэлж штэ. Ингэж явах юм а газрын тухай хууль чинь ингэж юм гэж. Тэг бид хууль болгоныг дэлгэрэнгүй үзэж танилцаж чадахгүй болохоор дунд нь хавчуулаад ашиг сонирхлынхоо ямыг ингэж л явуулдаг юм байна. Эх орон чи юм төрийн төвшөд байгаа. Тэг үнэхээр цөөх юм чи яах. Хүч нь хүрэхгүй штэ. Ийм ноцтой асуудал яригдсан бүжи өнөөдөр. За төрийн ордон хавцаа бас мэдээллүүд байгаамаа. За чи сэтгэлдээ зохицуулж гин. За Улаанбаатар хотын төвөөр бага төлбөртэй ил зогсоолын мөнгө хэний хармаанд ордог вэ? Энийг шалгах хямдаг газар байдгийн болоо да гэсэн байна. Дандаа болж утгүй хүмүүсэн өөх хайсан сөрөг мэдээ ярьж явах юм а жаахан гэгээлэг юм яриач айл гэсэн байна. Гэгээлэг юм одоо эн чин өчнөө юм Монголын шилдэг 100 бүтээн байгуулалт гэдэг яг одоо Монгол коммент нэвтрүүлэгтээ давхцаад гардаг болсон мэлээ шүү дээ. Үндэсний шилдэг бүтээн байгуулалтууд гэдэг тийм гэгээтэй мэдийг савпгээл солиол үзэн шүү дээ үзэгч та. Ганц архангаа бишээ. За энэ доо жоохон дундаас эхлэхгүй болохгүй. За 60 тэрбумын хэрэг юу болсон бэ? Инх болтыг шалгаач ээ. Баяр цогт нар юу болсон бэ? Ард түмний өдөр болгон энэ хулгайч нар сануулж байя. Хар тамхины хэрэгээр шалгуулж байгаа хүний өдөөс салаавч өгдөг сэлэмчин залууж яагаад баг ял буюу тэнцэн өгсөн гээд байх юм аа. Хууль адил тэгш үүсгэн гээд байсан яасан бэ? Прокурор шүүхийнхээ энэ асуудлыг өдөр бүр сануулж ярих хэрэгтэй шүү гэсэн бай. За гэгээлэг юмэр гэх юм а энэ Монголд болж байгаа юм байгаа юм уу гэсэн байна. Асуудлыг нөхөж ярих хэрэгтэй. Элбэг дөрж дарга хэмжээ аваа хариуцлага тооцоо гэсэн байна. Монгол залин хитэрлээ шүү гэсэн байна. Элбэг дөржид хариуцлага тооцох хэрэгтэй гэж баг өдөр болгон л постолж байгааг яагаад олж харахгүй байна вэ? Сумын засаг даргуудаа ямар тэнийг юм бэ арайчтэй л гэсэн байна. За хариуцлага тооцъё гэдэг сэтгэгдэл пост оруулж байгаа улсууд 100,000 гараа байна. Тгийг гэж дэмжиж байгаа төрийн хариуцлага тооцох эрх бүхий албан тушаалтан хэм байна гэдгийг л яриад байгаа шүү дээ. Хоёрдугаар нь бас зарим иргэд маань нэг зүйлийг анх үзэж байгаа юм уу? Ямар учиртай би ойлгохгүй. 2-3 ч үзэж байгаа юм уу? Энэ Монгол коммент гэдэг нэвтрүүлэг чинь тийм 7 дог нэвтрүүлэг биш шүү дээ. Би тэгээ хэлж шүү дээ. Яг одоо энэ цаг мөчид Монгол коммент нэвтрүүлэг гарч байхад ойролцоогоор 72 сувг зэрэг эпир цацж байгаа юм. 72 сувгаас за миний мэдхээр лавл 18-аас 19 цаг гэдэг яг Монгол комментийн цаг дээр шилдэг бүтээн байгуулалтууд гэдэг ингээд өчнөө гоё сайхан зүйлийг сурчлан таниулж байгаа юм контентууд өөр бусад телевизийн сувгуудаар гардаг юм билээ шүү дээ. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр одоо дахиад хэлье. Хуучных шиг ийм цаг өнгөрсөн. Бид хүчээр та сувгаа бүү солиороо гэж ингэж үзэгчийг зургтын өмнө байлгаж чадхаасаа өнгөрцөн шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол зургтын удирдлага надад биш танд байдаг. Тэгэхээр ямар ч хэрүүл хийх энэ бэлэг амар нурш чинь ямар хийм ярдیں۔ Тэгээд ингэж үзэн ядан хорсон харах шаардлага байхгүй шүү дээ. Тэр хэнийг ч албадаж үзүүлж чадахгүй юм шиг. За цэцэрлэг сургуульд хүүхдээ бүтэн 9 сар суулгачаад дурсгал засварын мөнгийг хил амгүй өгч болдоггүй юм байх та улсаа зарж ирсэн хүүхдүүдэд ямар ч юм хэлж чаддаггүй ээжэж гисэн байна. Сайн өрөө би 1-р хороолол 8-р байранд манай урд хуучин нэр нь Кензо одоо байгаа нэр нь Гол 909 нэртэй баар 4 цаг хүртэл хүн стилийн хөгжим дуурайдаг 102 хэлэд нэмэр болохгүй юм 31 техникт хэлсэн мэрэгжлийн хялтад тандна гэсэн шалгаад таг болцоо гэсэн. За ийм юм байж болохгүй ард түмэн одоо яах вэ? Газраа эднэрээр тоглуулж болохгүй шүү дээ л гэж байна. Газраа биржээр гадаадын харьяат төр оршин суугчид арилжаалдаг болох юм гинэ. Энэ улс сүрх замд эргэл буцалдаггүй оржээ гэсэн. За Говь Алтай аймгаас бичиж байна. Говь Алтай аймгийн ардын намын дарга Эрдэнэсэн дөрж гэж хүн намын даргын албан тушаалаараа далаалгаж дэндүү даварж байна. Намын дарга хийхэд дэндүү хомхой сэтгэлдээ ажиллаа мэддүү. За ингээд Говьтай аймаг тийм улс төрийн нөхцөл байдал амар хүндэрсэн юм. Энэ өчигдөр би нэг задлаа захиа үлдээсэн тэрнтэй холбоотой сэтгэлдлүүд ирээд байна. Уурхайгаа ажиллуулж чадахгүй юун газар нутгаа тоглосон захиа ярьсан байгаа юм. Энийг сайн дуулна. Өмнөх өөрсдөөсөө солоогүй байж инх болтын мэрэгсэн ажилчтай л гэсэн байна. За Говь Алтай аймгаас очиж байна гэж сүрүүний сэтгэл дахиад ирсэн байна. За энэ хин гэж саруул тамир гэд. За энэ зураг мургаа бол байхгүй юм байна. Тэг ил тод болоод юм явуулах хэрэгтэй. Аймгаас аваач ээ хурцгүй. За хэд хэдэн шийдвэр начхнуулчаад тэгээд захиа сэтгэл рүүгээ эрчимтэй орчдгоо. За тийм. За ямар ч байсан Арслан цэгийн сайт дээр 228 мянган хүүхдэд
4-р сарын мөнгийг нь нөхөж олгохоор боллоо шүү. Өгөх юм уу энэ өнгөрсөн сарын 20 мянгаыг яах юм бэ энэ төр гэд асуугаад байсан эцэг эхчүүдэд хэлий 228 мянган хүүхэд аваагүй үлдсэн юм байна. 4-р сарын 20 мянган төгрөгийг. За энэ 4-р сарын 20 мянган төгрөгийг 228 мянган хүүхэдэд нөхөж олгохоор боллоо гэдэг мэдээлэл Арслан цэгийн сайт дээр байна. Албаны их сурвалжаас нь тодруулахтайгаа байж шүү. За нэг ийм шийдвэр гаргасан. За дараагаар нь улсын их хурлын гишүүн Ганбаатар, улсын их хурлын гишүүн Арднаас Эднар Кореан Эрийн хууль зөрчиж байгаа асуудлаар асуулга тавиад энэ гэрээгээ цуцал гэдэг шаардлагыг тавьчихсан. Хэд хэдэн ноцтой асуудал агуулгын хувьд байгаамаа. Тэгээд энэ зүйлсээ засаач гэдэг энэ төрийн тоот мэдээлэл хүргэж байгаа. Жилдээ 230-аас 260 мянган иргэн Кореан Эрийн онгоцоор үйлчлүүлж байгаа гэдэг ийм тоот. Гэхдээ нэг иргэн хэд зорчиж байгааг бид мэдэхгүй шүү дээ. Жилд одоо улирал болгоно. Тэр ихийг сар болгон явж байгаа ч усууд байдаг шүү дээ. Эрүүл мэндийн асуудлаар, эмнэлгийн тусламж үйлчилгээ авах гэж за бизнесийн одоо өчнөө хэрэгээр явж байгаа. Нэг ижил зайд яагаад ийм асуудал өнөөдөр өндөгдөж байна гэхээр Улаанбаатар Сөүлээс Улаанбаатар эрэхтэй адилхан зайд Кореан Эрийн бусад хотууд руу үлдэж байгаа нислэг нь Улаанбаатарт ирж байгаа нислэгээс 4 дахин хямд байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол одоо Сөүлээс Бутанч гэх юм уу яг ижил зайны Сөүлээс Улаанбаатар хүрэх ижил зайны энэ тариф нь 4 дахин хямдхан байдаг. Зөвхөн Монгол улсын нийслэл Улаанбаатар хот руу нисдэг нислэг нь 4 дахин илүү үнэтэй байдаг. Үнэтэй байдаг. Энэ нь яасан гэсэн чинь 19 жилийн хугацаатаагаар манай сайд нарын саналаар хийгдсэн гэрээ болж таарж байгаа. Одоо энэ асуудлын ухаа гаргаад ирсэн чинь. Манайхан өөрсдөө тэнд ям бидлэх гэж тэр Солонгосын төлөлийн захиалгаар ийм шийдвэр гаргасан байгаа байхгүй. Ингээд жил тутам ойролцоогоор 1 сая нисгэгчийн тийцний мөнгөн дээр хэдэн 100 тэрбум төгрөгийн хохирол очруулж байгаа. Одоо асуудал. Үндсэндээ 7 шаардлага тавьсан байсан. Нэгдүгээрт нь эдийн засгийн өсөлтийг дэмжсэн иргэдийн нийгмийн хэрэгцээ шаардлагад нийцэн агаарын тээврийг хөргөжүүлэх хөрслөөнийг дэмжих чиглэлээр засгийн газрын зүгээс өнгөрсөн хугацаанд ямар арга хэмжээ авч тодорхой үр дүнд хүрсэн эсэх. 2. Ижил зайд нислэг үлдэж байгаа жишг үн тарифыг Монгол улсын иргэдэд санал болгохгүй байгаа Кореан Эрийн компани үйлдэл нь агаарын харилцааны олон улсын хууль тогтоомж гэрээг зөрчиж байгаа эсэх. 3. Монгол улсын засгийн газар бүгд найрамдах Солонгос улсын засгийн газар хооронд 1991 он гэж байгаа шүү. 91 он. Одоо 2 жил дуусах нэ тий. Энэ гэрээ дуусаад. 20 онд дуусгана шүү. 10 дугаар сарын 23-ны өдөр Сөүл хотноо байгуулсан агаарын харилцааны тухай хилцээрийг эргэж харах зас сайжруулах шаардлагатай байсан. Энийг л цуцлах хэрэгтэй байгаа байхгүй юу? 19 жилийн хугацаатай үзүүлсэн. Тийм урт хугацааны ямар гэрээ байдаг юм бэ? Ийм монопол. Тэгээ Мят болоод Кореан Эрийн компани хооронд 12 оны 18 жилийн хугацаатай байгуулсан гэх 18 жил гэж байна. Гэх хамтран ажиллах санамж жижигхийг хүчингү болгосон тохиолдолд эрх зүйн болон эдийн засгийн ноцтой хохирол Монгол улсын талд үүсэх үү? 5. Мят компани хувьцаа хөрөнгийн биржээр дамжуулан хувьчлах асуудлыг хэдийн хугацаанд зохион байгуулах, хувьцааны тодорхой хувийг төрийн мэдэлд үлдээх гэсэх. 6. Улаанбаатар хотоос алслагдсан аймагуудын ард иргэдэд иргэний агаарын тээврийн үйлчлэгийг ойртуулах, тогтмолжуулах, үн тарифыг хямдруулах чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ болон цаашд баримтлах бодлого. 7-д нь улсын хурлын 13 оны 18 дугаар тогтоолоор батлсан төрөөс иргэний нисхийн салбарт 2020 он хүртэл баримтлах бодлогын 1/2-ын 10 дахь хэсэг заасан арга хэмжээний биелэх зэрэг ийм асуудлуудыг засагт асуулга болгож тавьж байгаа. Да олон зүйл байна. Надад бод ерөөсө ганцхан асуудал энэ байгаа байхгүй. Мят болоод Кореан Эрийн компани хооронд 12 онд 18 жилийн хугацаатай байгуулсан хамтран ажиллах санамж жижигхийг хүчингү болгосон тохиолдолд манайх ямар хохирол авсгаад байгаа юм бэ гэж. Манайд ямар ч хохирол байхгүй байгаа. Гэхдээ яг энтэй ч адилхан. Яг нэг юм жиргээг би бас үзүүлэх гэдэг л тань. Ломби эрхэн бэргээд Арс намын гинсэг хөсөн хүн байдаг шүү дээ. За тэр хүний жиргээ. Гуруула Москва яваад ирлээ. Мятар 2 талдаа 7.5 сая гэж байна. Тэгэхээр нь Улаанбаатар ирэхүү Москва гээд 3.4 саяар нисээд ирлээ. Мят миндэ гэж. Нэг хүн нэмэгдэл байгаа. За одоо өчигдөр дахиад нэг залуу сэтгэлдээ бичээ ирүүлсэн байсан. Юу гэхээр Японд жирийн үед 2 сая 200 мянган төгрөгөөр нисдэг. Одоо тэр билет 4 сая 100 мянга болчихлоо гэж. Зүгээр л сезоноо харж агаад нухлаа тавьдаг. Энд чинь тооцоолол тооцсон тариф. Тэгээ монополийн эсрэг хууль энэ төр үйлчилдэг юм. Зүгээр Мятта өрсөлдөх авиа компани байхгүй гэдэг утгаараа Мят Монголдо монопол байж болно гэдэг хандлага шин баймиргүй шүү дээ. Энэ бол нэрээ түмнийг үндэ тойлдуулж байгаа. Одоо Солонгос явах иргэд хүртэл ингээд энэ арай жаахан хямдын удаа бүр ингээд баг дэлхийд тойрдог боллоо шүү дээ. Эндээс замын үед ороод Бээжин ороод ингээд бүр Японоор хүртэл дамжиж очдог болж байна. Хятадаар Японоор бүр арай л утгагүй байхгүй юм чинь.
Тэгээ одоо нэг арай нэг жоохон нааштай шийдвэр юу болсон гэхээр тэр Бусааны шууд нислэг гэж гарч ирээд Улаанбаатар Бусан чиглэлд нислэг үлдээд эхэлсэн чинь энэний тогтмол нислэгийг бас нөгөө арай нэг хөнгөлтөө үнээр нисээд эхлэхээр тэрэн дээр хязгаарлалт тавьдаг гэж. Тэр хүртэл амар биш байхгүй юу? Бусаанаас дахиад цөөвөл рүү 400 шахуу километр газраар явж байгаа шүү тэр иргэд. Энэ байдлыг бас болооч гэдэг асуудлыг ярих гэсэн юм бол 24 цагийн мен дээр байлээ. За өнөөдөр Политимэн сайт улсын хурлын гишүүн Чойж сүрэн хурд групп татварын буцаа олголтоос 36 тэрбум төгрөг аваагүй шүү гэдэг мэдээллийг нийттүүлсэн байсан. За сүүлийн үед бас энэ хурд групп за улсын хурлын гишүүн Чойж сүрэн бас эрх мэдлээ ашиглаад төрийн татвар төлөгчдийн за нөөтийн буцаа олголтоос 36 тэрбум төгрөг авчижээ гэдэг ийм мэдээлэл явж байсан. Гэхдээ энийг бол хариулаач гэдэг иргэдийн хүсэлт их байсан байхгүй. Манай комментчд хүртэл асууж байсан. Энэ бас арай даварцсан үйлдэл яваад байна. Энэ юу болов гэсэн. Энэ зүгээр бас яг нэг тийм устрын шоу яваан байна. За энэ хүний өөр босод асуудал юм би мэдэхгүй. Ямар ч байсан нөөтийн буцаа олголтоос 36 тэрбум төгрөг авсан асуудал бол огт үндэслэхгүй ийм зүйл юм байна. Хурд групп гэдэг энэ барилгын компани бол бүтээн байгуулалтынхаа ажлын хүрээнд хийж хэрэгжүүлсэн ажлаасаа тодорхой хэмжээний нөөтийн одоо урамшуулал яг иргэнд очиж байгаа шиг ийм хэлбэрээр л адилхан аж ахуй нэгж байгаа давсан. Гэхдээ энэнд 36 тэрбум төгрөг байхгүй тийм хэмжээний мөнгө дүүж очиагүй. Их хурлын гишүүнч ямарваа нэгэн байдлаар оролцож холбогдоогүй шүү гэдэг ийм хариуцлагатай мэдээлэл хийгээ тавьсан байсан. Энэ мэдээллийн араас дахиад нэг мэдээлэл хийдэг юм. Ардчилсан намынхаа мэдээлэл хийдэг. Ямар мэдээлэл хийх вэ гэхээр гэр оролтын дахин төлөвлөлтийн ажлыг эхлүүлэхийг шаардаж Сүхбаатарын талбайд суулт хийж байсан. Гэр оролтын хөдөлгөөний идэвхтнүүдийг 18 оны 5 дугаар сарын 17-ны орой албад нь тараасан увээгүй үйлдэл эрх баригчд хийсэн. Иргэд олон нийтийн саналыг үндэслэн нийслэл хотод агаар орчны бохирдлыг бууруулах иргэдийн ая тухтай амьдрах нөхцөлийг бүрдүүлэх гол шийдэл нь гэр оролтын дахин төлөвлөлтийн ажил гэдгийг бүх төвшөнд хүлээн зөвшөөрдөг. 13 оноос хойш гэр оролтын дахин төлөвлөлтийн ажлыг нийслэлийн 24 байршилд эхлүүлсэн. Ингэж яасан. Энэ асуудал дээр үзэл бодлоо илэрхийлсэн иргэдийг, жирийн иргэдийг дуу хоолойг боомлож нийслэлийн удирдлага татвар төлөгчдийн мөнгийг үр ашиггүй зарцуулж төрийн нэрийн өмнөөс ажлынхаа хурдыг нэмхийн оронд ийм дарангуйлын арга хэрэглэж иргэний үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх эрхийг хязгаарлан мохоож байгаад нийслэлийн ардчилсан нам эрс эсэргүүцэж байгаагаа мэдэгдэж байна. Цаашдаа гэр оролтын хөдөлгөөнөөс тавьж байгаа шаардлагыг бүх талаар дэмжиж ардчлалын үнцнийг үгүй хийхээр улаарч байгаа нийслэлийн эрх баригчдын эсрэг ардчилсан намын гишүүд дэмжигчд бид хатуу тэмцэх болно нийслэлийн ардчилсан нам гэсэн ийм мэдээлэл. Санаа нь болохоор хот дүүргийн удирдлагууд үзэл бодлоо илэрхийлсэн иргэдийг албад нь цагдаагаар хүч хэрэглэн далайлгаж үзэл бодлоо илэрхийлэх эрхийг нь хаах биш харилцан ойлголцоод хамтарч ажиллах гарц гаргалгаагаа ширээний ард зугаад ярилцах ийм хэрэгтэй байсан юм а гэдэг ийм санал яваа. За ингээд мэдгдлүүд дараараасаа хөвөрдөг юм. За тэгсэн энэ гоё. Төв аймагт за би Төв аймгийн гоёнч хэлсэн шүү. Алгачлагд үл яри. Төв аймгийн би өнгөтэй өдөртөө мэдээллийг хамгийн ихэнд дуулгасан. Болохгүйг чинь ч хэлнэ. Төсвийн хөрөнгийг үр ашигтаа зарцуулсан асуудлыг чинь ч ярина. Шал хэрэггүй шал дэмий зүйлд мөнгө хийсгэж байгаа гэж чинь хэлнэ. Энэ нэг гэрэлцүүл гэдэг нэг юм одоо сүүлийн жилүүдэд л одоо их модонд орж байгаа юм. За модонд орох юу ах вэ? Нэг тийм шашны зан үйл, за одоо залуучуудын ив санааны янз янзын утга агуулгатай байдаг юм байна. Тэгээ хөшгийн хүндэд бол мянган гэрэлцүүл асааж хийсгээд одоо хөшгийн хүндийг битүү ийм цаасаар дүүрсэн байна. Энэ мянган ширхэг ийм шатцсан гэрэлцүүл. Цэвэрлсэн түүсэн хүн байдаг. Гэхдээ заавал ийм шаардлагатай юм уу гэдэг бас асуудал байна. Өөр зүйл хийж болохгүй юм. Нэг бүрийнх нь үнийг хэд гэж бодож байна? 10,000 төгрөг лөө. 15,000 төгрөг. Тэгээд мянгийг хөрсөн. Тэр одоо бас мөнгөтэй л байгаа даа. Нэг юм жижигхэн модны өрсөлдөө чинь 1500 төгрөг шүү дээ. Харин тий. 10 мод тарьчих байсан шүү дээ. Нэгээр нь тий. 1000-аар нь хэдийг тарих нь? 15,000 мод тарих нь шүү дээ. Тэгээ ийм асуудлууд бас иргэд олон нийтээс шүүмжлэлт агуулд ирж байгаа л шүү. За бас үзэгчдэд мэдээллийн чанартай нэг зүйлийг дуулгая. Энэ 6 дугаар сарын 2-ны өдөр бүгчүүд Өвөр Монгол бурайд барилдааны аль нэгийг сонгож барилдахаар Монгол туурхтны үндэсний бүхий их барилдаан төв зэнгэлт хүрээлэнд болох гэж байгаа юм байна. Хамаг Монгол студ Жавхлан бүхий дивжээ хамтраад Монгол туурхтны бүхий барилдааныг 6 дугаар сарын 2-ны өдөр төв зэнгэлт хүрээлэнд зохион байгуулна гэж байна. За энэ барилдааныг бас манай телевизийн уран бүтээлчид бас бичнэ. Гэхдээ шууд дамжуулахгүй барилдаан байна лээ. Монгол туурхтны барилдаан 3 хэсэг 128 бүх барилдах юм байна. Туваа 128 бүх барилдах нь байна. Халимаг 128 бүх барилдах нь байна. Монгол үндэсний 128 бүх барилдах нь байна. За ингээд одоо жишээ нь энэ их гоё ач холбогдолтой арга хэмжээ болох ч жоох шиг байна лээ дээ. За жишээ нь тэр үзэгчд дундаас
азтан шалгаруулад одоо санамсаргүй байдлаар суглагаар азтан шалгаруулад пүрүүс 30 маркийн автомашин олгоно гэж байна. За яагаад би энэ дээр ингээд тогтоод ач холбогдол өгöd байгаа яриад байгаа юм гэхээр зэрэг одоо ердөөсөө нэг сарын хугацаа үлдлээ шүү дээ. Төрийн баяр наадам болоход. Ингээд бас нэг эвсэж нэгдээд буруу зөрүү зүйлээ байвал ярилцаж ойлголцоод төрийнхөө баяр наадмаар үндэснийхээ бүхийг хэрүүлгүй сайхан хийчих юм эхлэл байж магадгүй гэдгүүднээс нь гордчил дуулгаад байгаа юм. Хид хідэн бүхийн дэвжээд хид хідэн студиуд хамтар санаачил зохион байгуулж байгаа юм байна. За мэдээллийн ивэнтгэгч энэ төр дэмжигч байгууллагууд нь бас одоо Монгол түмний үздэг хардаг болчихсон юм телевиз мэдээллийн хэрэгслүүд оролцож байна. Малчин телевиз, Ареал телевиз бол бас одоо мэдээллийн ерөнхий зохион байгуулагчаар нь хамтарч оролцож байгаа юм байлээ. Энэ арга хэмжээг бас монголчууд маань зорж чиж үзвэл 6 дугаар сарын 2-ны өдөр амралтын өдөр байгаа. Ийм сайхан бүхэн барилдаан болох гэж байгаа юм байна шүү. 6 дугаар сарын 9-нд бол бүх цэргийн наадам болох юм байлээ. Цэргийн цол олгодог. Тийм шүү дээ. Тэр бүхийг бол телевиз шууд дамжуулан төв зэхэнд хөрвүүлэн. 6 дугаар сарын 9-нд бүх цэргийн баяр наадам болон телевиз шууд дамжуулан гиснээс улсын баяр наадмын өмнөх наадмын их сорилго барилдаан гэж болдог байсан. Энэ бол болох болохгүй болчиход байгаа юм л шүү дээ. Наадмын сорилго барилдаан за баг болох юм уу гэдэг нь одоохондоо шийдэгдээгүй тийм нөхцөл байдал үүсчихсэн байгаа юм байна лээ. За тэр ямааны мах халуун дээрээ дээр гэж. Болтой ямар асуудал яриад байна гэхээр ийм зүйл яриа. За байж байгаа. Энд нэг аятайхан сэтгэлглөөснийг эхлээд уншиж байна. Энэ залуучууд бид энийг бүр заавал үзүүлье гэж бодсон. Энэ хараа. Үнэхээр бас сайхан сэтгэлтэй залуучууд байд юм байна. Энэ бол яасан гэхээр найзуудынхаа сайн санаачлагыг ядчлаг телевиз хэвлэл мэдээллийн байгууллагаар нэг хүнд хүргэчихээ. Манай найзууд даруух юм аа санаан зовоод ингээд үзүүл чарахгүй ингээд. Сайн байна уу Монгол комментийн хөтлөгч Билгээ Бүжээрт энэ өдрийн мэндийг хүргэе. Баян зүрх дүүргийн 20 дугаар хорооны нутгийн залуус нэгдээд нийлж хүүхдийн тоглоомын талбайг байгууллаа. Бидний энэхүү хүүхдийн талбайг хийхэд тусалж дэмжсэн мөн гар бие оролцож дэмжсэн хүмүүстээ талархал илэрхийлье. Нээлтийн үйл ажиллагаа 6 дугаар сарын 1-нд болно. Үүнд Унаа морины уралдаан зөвхөн том хүмүүс унах гэж 4-6 насны хүүхдийн барилдаан, октийн дунд тэмцээн, хүүхдүүдэд бэлэг дартуулах үйл ажиллагаа гэд олон арга хэмжээ болох юм шүү. Энэ санал санаачлагыг гаргаж хийж хэрэгжүүлэх залуучуудыг нэг удаа сайхан сурчлаад өгөөч ээ. Загтал бичсэн 6 жин гэдэг иргэн өнөөдөр Монгол комментэд хандсан байсан. Ердөө нэгч төрийн төсвийн татвар төлөгчдийн мөнгийг гуугаагүй. Зүгээр л залуучууд хороондоо энэ бүтээн байгуулалтыг хий. Тэгээ бас одоо нийслэлийн аслагч цовроодод хүүхдүүдийн тоглох, амрах, зугаалах тэр юу н дотмог олдохгүй юм байна. Тэгээд энийг хийж хэрэгжүүлээ. Тэгээ маргааш бол аль биесээр тэр энэ цэцэрлэг түрэл ингээ бүрдэн байгуулаад дуусчихсан юм байна. Тэгээ энийхээ нээлтийг хийе. Тэгээ танаахан бас энэ олон сайхан бүтээн байгуулалтын санаачлаг гаргасан залуучуудыг алдаршуулад өгөөч гэсэн. Нэг энэ. За улсын хурлын гишүүн ундрмаад Дорногов аймгийн замын хүйс өмнө Капитал банк өөрсдийн хөрөнгөөр 65 айлын орон сууц барьсан биднийг анх тус байранд ороход улс хүлээж авсан гэж худал хэлж уг байрыг Капитал банкны зээлээр худалдаж авсаа. Гэтэл өнөө хүртэл улс аваагүй байранд бид тог захиргааны албан газрын ханшаар төлж Капитал банкнд өндөр хүүтэй мөнгө төлж хохирсоор өнөө хурж байна. Иймд энэ байраа улсын комисс төлөөлгөө өгч бидний ордрыг гаргаж өгнө гэсэн сэтгэл ирсэн байна. За, алдар тэгчүүдийн эрхийг хамгаалах энхийн өргөө холбоогч Монгол улсынхаа бүх ээжүүдэд их нэтгсэн баярын мэндийг дэвшүүлье. ТВ-с комментийнхэн тэгсэн байж. Заман шулуун үйлсэн бүтэмжтэй байхыг өрөө гэж баярлалаа. Эрүүл энх, саруул тунгалаг, амар амгалан амьдар цааш, эдгээрийн хамгаалтын төрлөөрөө төвшин амгалан эрхэндээ цагаан хүсэл бүхэн сэтгцлэн бүтэж байхын үлзээтэй өгөөмөр бүрдсэн өрөөлийг өөд нь өргөн дэвшүүлье. Алдар тэгчүүдийн эрхийг хамгаалах энхийн өргөө холбоо нийслэлийн өмч төрийн ус байгуулах юм биш. Удирдах зөвлөлтийн тэргүүн Чойбямба тэргүүтэй улсууд гарын үсгээ зурсан ийм энцэтгийг алдарт эхчүүдтэй хаяглаж илгээсэн юм байна. За хөвсгөлийн 100 гэдэг ийм Facebook хаягнаас хөвсгөлийн мөрөн суманд жирэмсэн ээж тусламж авч чадахгүй гэртээ нас оржээ. Эрүүл мэндийн яам тагчиг нэгдүгээр эмнэлгийн дарга хариуцлага гүйж халагдаж явахад аймгийн эрүүл мэндийн ажлыг шалтан унгаж байгаа дарга баярлаж явах уу? Эрүүл мэндийн сайдаа энэ даргад хариуцлагыг хизээ тооцох вэ гэсэн сэтгэл ирж байна. Хөвсгөлд мөрөн суманд жирэмсэн ээж тусламж авч чадахгүй гэртээ нас орсон гэсэн. Хөвсгөлийн мөрөн гэхээр аймгийн төв. Аймгийн төв дээр. За энийг та баримтжуулаад явуулаар. Энэ ийм бас баймиргүй шүү дээ. Харийнхан газар нутаг руу дэндүү их ороод ирчихсэн дураараа дөргиж явахад засгийн газар улсын хурл байгаа нөхдөөж юу бодож байдаг юм бол доо хятадуудыг ягаан өнгөөр зүүрлвэл манай улс бөөрнөөсөө ягаарах биш бүхлээрээ ягаарч байгаа юм биш үү. Тэгээд бас газар нутгад зарах тухай яриад байдаг. Ямар тэнэг мангуунууд нь хууль баталдаг мессен дээр тавьчих втаа л гэсэн байна. Эх орноос уурвсан ашиггүй гэрээ хийсэн дүшмэлтүүдийг хариуцлага тооцоож Арс намаараа дэндэж байна. Сонгуулиас хойш хэрүүл хийгээгүй өдөр алгаа Монгол ардын намыг ажил хийх Монгол ард мань ажил хийлгэх вэ байж тээ гинү. За энэ юу гэж юм бол
Та нар бас ингэж ярьж болохгүй л да. Өөр одоо юу гэдэг сөрөг хүчин лүгээ баг ажиллаа сайн хийхгүй байгааг нь сөрөг хүчний буруу болгож ярьж шít. Хоорондоо эхлээд ойлголцсон. Эхлээд дотооддоо асуудлаа шийд. Эн чинь улс төрийн нөхцөл байдал чиг энгийн бөгөөд амархан байдаг үстэй. Ойлголцоод ажиллаж чадахгүй. Одоо энэ дээр ингээд хараа л да. ТВ-с Монгол коммент нэвтрүүлэгт Говьтай аймгийн за одоо энд чинь 9 булаг сум намын анхны шатны байгууллагын дарга нар жирийн гişүүд гэдэг ингээд их олон иргэн гарын үсгээ зурвал явуулж. Одоо энд Говьтад үүсэж байгаа нөхцөл байдал юм. Намын тамга тэмдэг булаацалсан юм. Бараг үндсэндээ бараг алаан үсэж. Хүн зодож гарын хугалсан асуудал яригдчих. Хүн зохиж гараа хугалсан асуудал яригдчих. Ийм танхаа багламд ийм хөгийн нөхцөл байдал байж болохгүй шүү дээ. Орон нутагт гээд бүх зүйл хяналтын гадуур байдаг гэж ийм ойлголтоор бас асуудал тандж болохгүй. Энэ шүүхийн шийтгүүртэй хамтд нь илгээсэн байна. Яа шийтгүүлж ирсэн энэ мэдээлэл хүртэл. За Говьтай аймгийн эдийн засгийн аймгийн засаг даргын орлогч, Монгол Ардын намын даргын эрх мэдэлд суудалж чамлагч Эрдэнэцэнд орж Говьтай аймгийн ардчилсан намын дарга асан Амгаланбаатарт өгсөн үлдэж намын гишүүдэд их хэвэн хэмжээний мөнгө амдаж тарааж зайлшгуудыг дарамтлаж аймгийн Монгол Ардын намын даргад өрсөлдсөн улсын хурлын гишүүн их хоёрыг булхайгаар буюу мөнгө тарааж ялж намын дарга анх ус. Энэ цагаас эхлээд аймгийн засаг дарга болох шундан ихлэж хаа явсан газартаа би засаг дарга болох ёстой хүн гэж үзэн намын доторх хагарал намын нөхөд төрийн албан хаагчдыг захим сүлжээний хуурамчаар гүтгэн дормжлох ажил эхлүүлээ. Ардсан намын хэсэг нөхдөдөө нийлж мөнгө тарааж аймгийн Монгол Ардын намын даргын судал зүүн ёсоор завларч намд бүлэглэл хагарал үүсгэж байгаа залуус хойч үедээ бүрүү үлгэр дуурайдаг үзүүлж байна. Энэ асуудлын талаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын үеэр тухайн үеийн аймгийн ардсан намын дарга асан Амгаланбаатар хэлэхдээ би энэ аймагт 3 намын дарга шүү. 3 намын дарга аан маань махан 3 дарга. Энэ чинь нэг хүн 3 намын дарга байдаг юм уу? Энэ бүр гоё юм болж байгаа юм. Эрдэнэцэнд орчоо чи миний хүчийг ашиглаж намын дарга болсон шүү гэж хэлж байсныг тухайн хуралд сууж байсан хүмүүр мэдж байгаа баримттай зүйл яриад шүү дээ. 12 оны орон нутгийн сонгуулиар Монгол Ардын нам олон хулч намын нөхөд ялт болсон. Гэтэл тухайн үеийн Говьтай аймгийн намын сонгуулийн ороо Эрдэнэцэнд орчийн буруутай үйл ажиллагаанаас Монгол Ардын нам ялагдал хүлээсэн. Тухайн үед мөн л аймгийн ардсан намын даргасан чи зүгээр ингээд нам харгалзахгүй эвсчдэг юм байна л. Албан тушаалын төлөө болохоор. Ингээд одоо яаж юм гэсэн чинь намынхаа хурлыг хийлгдэг гүнэ. Аймгийн намын хороо хуралддаг. Дарга нь хурлаа зарладаг. Хуралдуулъя гэдэг тэгэхээр зэрэг тэгвэл ийм ярьж байгаа улсуудыг алаад үгүй огцруулаад үгүй гэдэг ингээд янз янзын зүгсэн зүйлийн юм яриад иргэдийг гар үсгэн дээр зуруулаад цуглуулад энэ нам улс төрийн үйл ажиллагаа энэ орон нутгийн бүтээн байгуулалтын олон ажлыг одоо бүрстэ бодтойгоор чөдөрлж байгаа ийм үйл явдал Говьтай аймагт газар авлаа энийг нийтийн сонорт дуулгаад тэгээд одоо Монгол улсын төр захиргааны байгууллага энд чинь Монгол улсын ерөнхий сайд Монгол Ардын намын дарга ухнаагийн хөрөлсөх нарт тус ингээд хувийг нь хаяглаад хөргүүлээд өгөөч гэдэг ийм захиад тогтоонд хийгээд ирсэн. Их эвгүй асуудлууд яригдж шүнд. Хүн зохиод гарын хуглаад 3 жил 2 сарын тэнцэн харгалзах ял авч ийсэн ийм шүүхийн тогтоолтой ийм иргэний асуудал яригдж шүү. Энийг би намын дарга удирдлагуудыг аль бие ёсоор анхааралтай аваарай. Энд бас нөхцөл байдал хүндэрж шүү. Өөр намын интер асуудал явах вэ? Эхлээд өөрсдөө доторх учраа олох энэ асуудал чинь эвгүй болж байгаа юм байна шүү. Ингээд нэр бүхий ийм хүмүүсийн үйлдэл араараасаа бас залгагдаад ирэх ийм хандлага байгаа юм байна. За хүүхдийн мөнгө 4-р сараа л авах юм уу? Өмнөх 4 сараа удаа авах юм уу гэсэн. 4-р сар ихийг. Зөвхөн 4-р сар. Зөвхөн 4-р сар их. Манай хүүхд чи одоо он гараад хүүхдийн мөнгнөөс асаацсан шүү дээ. Тий, одоо эн чинь гэхдээ бүжиг их учиртай байна шүү дээ. Хасагдцсан тэр нэг 60% байхад хасагдцсан хүүхд чинь одоо 80% мэдээлэл дахиж бүртгэл өгөх юм билээ шүү дээ. Бас уу? Тий. Тэгэхээр танаа хүүхд дахиж бүртгүүлээгүй бол шинжилсэн бүртгэлээр тэр хүүхдээ 20,000 бүртгүүлээгүй бол мөнгө жоогдохгүй л яваад байна. Тэгээ 80% нь өгөх санхүүжилтанд байлаа гэдэг. Бүртгүүлэхгүй явж байгаа хүмүүс нь 77% болчихлоо л. За тэгээ 3% нь мөнгө нь одоо тэгээд санхүүжилт нь орцсон мөртлөө өгөхдөггүй гэсэн үг. Өгөхдөггүй буцаал татчих. Буцаал тэр авах сар нь өнгөрлөө дараагийн сарда буцаага сангийн ам татчих шал байхгүй. За Улаанбаатар Чингэлтэй дүүрэг 4-р хороо Батчааргал ТВ-с Монгол комментэд. За таарт ажлын амжилт өгсөе. Боловсролын сайд цогцломоо та хэлж ярьснаа хэрэгжүүлээч. Саяхан сурагчдаас хууль бус мөнгө тараахыг хориглох тухай албан даалгавар гаргаж телевизээр сурталчилсан. Үүний чинь эсэргүүцэх мэт сургууль засварын мөнгө өмнөх жилүүдэд 3-аас 4,000 төгрөг авдаг байснаа нуглаж өсгөөд 10,000 төгрөг татлаа. Ангийн засварын мөнгийг жилбэр өгсөөр ирсэн. Гэтэл энэ жил сургуулийн коридорыг засах учраас 10,000 болгож нэмсэн гэж тайлбарлаж байх юм а. Сургуулийн коридор засах мөнгийг өмнө нь сургууль төсвөөс гаргадаг байсныг энэ засгийн газар боловч эцэгчүүдэд үүрүүлэх гэж байгаа бол тэр шийдвэрээ ил тод танилцуулаа.
За ингээд Чингэлтэй дүүргийн 4-р хорооны эцэгчүүдийг төлөөлсөн иргэд захиа бичиж өгч. Энийг одоо яамаар юм бэ? Энэ одоо яг ингээд хичээл сургууль завсарлах төхөөд ирсэн чинь засварын мөнгө гэдэг нэг ийм нөхцөл байдал. Зөвхөн сургуульд ирсэн цэцэрлэг дээр бас за маргааш сайд хориглоод баярын өдөр. За нэгд хоёрдоос тодруулж асууя та тий. Энийг яг яам руу сэтгүүлд сурвалжлагч яваад асуугаад авах ёстой юм уу, үгүй юм уу? Одоо энэ сургуулиудын урсгал засвар анги танхимд огцруулахын асуудлыг чинь хэн санхүүжүүлэх ёстой юм бэ? Тий. Бодлого хавхурсан шилэн сурчсан юмнуудыг хэн засах ёстой вэ гэдгийг асууж. Угаасаа л нэг Монголын төр энэ хэдэн хүүхдүүдээс үхтэл харамлах юм тий. Ерөөсөө нэг хүүхдэд нэг өнгөн дээрээ хүүхдэд заа гэж хэлээл цаанаа юу ч байхгүй тийм. Эрдэнэсэн дээр цагтаагийн мөрдөн байж гэсэн шууд намын даргуулсан нөхрөө улс төрийн болон өдөр төх төвчний мэддэг чадвар байхгүй хөө Монгол ардын намын даргын албыг хууль бус сонгуул зохион байгуулж амийн цэцлэг даргасан ардсан намын Амгалан Батартай хамтран мөнгө тараад дөрвөрдөж авсан хүн юм аа. Төрийн албан тохирохгүй хүн гэдгийг алтаачууд мэдж байгаа. За Жадан Бууган баяр гэдэг ийм хаягаас сэтгэл ирүүллээ. За сумын болон амийн цэцлэг дарга болоход хэдэн төгрөг байдаг юм бол мэдгүй хоёроо гэсэн. Чи тэг юм мэдгүй. Мэдчихэвэл хэлээд өгөөч хөө. Боломж байна уу бас мөнгө тооцъя. Нийлж байгаа хоёлаа нэг суманд очдөг юм. Салингийнхаа зээл мэлийг аваад. Тэгээд нөгөө газрын биржээр арилжаад. Газрын биржээр заагаад тэгээ бор заагаад өгөх юм шүү. Өөртөө сумын засаг дарга гэсэн нэг султан гарч ирэх юм шүү. За сайн байцгаана уу бэлгээ өчөөрөө. Би хан улд дүүргийн 12 дугаар хороонд амьдардаг 2017 оны 9 дугаар сараас тус хороонд малын шүлхийн өвчний улмаас олон айл гахаага устгасан. Гэтэл тэр устгуулсан гахааны нөхөө олгор өнөө хүртэл байдгүй. Дүүргийн онцгой байдлыг хэлцээс асуухаар бүх материалыг чинь бүрдүүлээд өгсөө. Бидэнд одоо хамааралгүй. Явдаг газараараа яв гэх юм. Одоо бид хаана хандаж хохирлоо барагдуулах вэ? Энэ гахаагаараа амьдралаа залгуулж ирсэн олон айл байгаа юм шүү дээ. Одоо тэр айлууд морин давааны хогийн цэг дээр гарч хог түүж амьдралаа залгуулж байна. Үүнийг дүүрэг хороо хорин мэдэж байдаг юм уу? Энэ ч одоо юу гэсэн үг юм бэ? Бахаад ижээж амьдралаа залгуулдаг байсан бүгдийг авч нядлаад бүтэн жил нөхөө олгор нь байхгүй өгнө гэж хэлээд гахааг нь алччихсан шүү дээ. Тэгээд шүлхий яа тийм шүлхийг. Тэгээд одоо яасан гэсэн чинь энэ иргэдийн асуудлыг шийдэхгүй байсаар одоо улаан чулууд дээр бүүнээр гарцсан гэж байна. Хог дүүж байна. Фермер эрхэлжсэн хүчлийн дотор хог дээр очлоо. Хүч хороо 20-ны удирдлагууд энэ төр гэж юм байна уу? Энэ иргэний амьдрал ахуйр өнгөж авдаг төрөө байна уу? Энэ баримттай шүү үзэгч та бүхэн бас харж ивэл гүндэгмаа гэдэг 12 дугаар хорооноос хаан улд дүүргээс бичсэн 8873 1081 гэдэг утастай байна. 8826 7026 гэдэг ийм утаснуудыг бичээд хаягдсан байна шүү. Нөөс хаан дүүргийн дарга удирдлагууд бас анхаарал авмаар л асуудал ярьж шүү. За хүүхэд зоддог багшийг яасан бэ? Халсан уу? Тэр цэцэрлэгийн нэрийг хэлээд өгөөч ээ. Тим цэцэрлэгт хүүхдээ өгөхгүй юм шүү эцэгчүүдээ гэсэн мэт. Энэ багш шиг шууд ажилласан хаалсан байсан тий. Шууд ажилласан ч үлдсэн л. Тэгэхдээ эн чинь бас уг нь хөрхий тэр юу гэдэг тэр цэцэрлэгийн мууг үзгсэн чинь байхгүй л. Камержуулсан байсан нь өөрөө нэг давуу тал шүү дээ. Хэрвээ улсын цэцэрлэг шиг камергүй байсан бол тэр эцэгчүүд хүүхдээ яаж байгааг яаж мэдэх. 2 нас 4 сартай хүүхдээ юм ярихгүй шүү дээ. Одоо ч уул нь ярьсны үнэн гэж итгэхгүй шүү. Тэр камерууд чинь гар утастайгаа ямар нэг байдлаар холбогдоод гээд ажил дээр байж захта хүүхдээ хараа сууж байдаг болчих тийм ээ. Тий. Тиймэрхүү зүйлүүд л одоо хэрэгтэй л байгаа юм да ер нь. Ялангуяа энэ зодд зөгтөг гэдэг асуудал яригддаг газруудад бол. За, лавга сайхан юм бүтээж байгаа залуустаа ард түмнийхээ нэрийн өмнөөс баяр хүргье. Лавг гинөө. Лавг сайхан бүтээж байгаа залуустаа ард түмнийхээ нэрийн өмнөөс за түрүүний нөгөө тогтчлтыг хэлсэн юм шиг байна те. Хүүхдийн тоглоомын талбай байгуулсан байсан. За, сайн уу хоёроо та хоёрын нэр орсон байлаа. Хятад мал чи юу болсон бэ? 76 мал юу хийгээд байна? Та хоёр нэг дорнод үзээ. Дорнодод ирж нэг үзээл гэж байгаа юм шиг. Та хоёр дорнодод ирж нэг үзээл гэж байгаа шүү. За адууны маха хужаа руу гаргахаа болмоор байна. Монгол адуу дууслаа шүү гэсэн байна. За пүүжээ өчигдөр төрсөн хүүхэд маань аль нэг намын дарга болно гэд ойлгох юм би юу бол гэж хэлэх вэ? Юу гэнэ? Өчигдөр төрсөн хүүхэд маань аль нэг намын дарга болно гэд ойлгох юм аа би юу бол гэж хэлэх вэ? За энийг ойлгосонгүй. За одоо их л гүнзгий философик л сэтгэл юм шиг байна. За битэрийн ухаан хүрсэнгүй уучлаарай. За сайн байцгаана уу? Мэдээллийг шуурхай дамжуулдаг Монгол коммент өрөө. Би боловсролын байгууллагад өнөөдрийн хүртэл 48 жил багангийн багшаар ажиллаж байгаа. Хэлж ирээгүй хийсч ирдэг хорвоогийн жамаар зэхүү даваагийн минь хөлийн яс хайлж гинт өвдөөд зураг авахуулж аимшиг төвчин тусныг мэдлээ. 5 дугаар сарын 14-ний хүртэл ажиллаа хийж явсан цовоос өргөлөн хүүгийн минь амнаас эрсдэх хөлөө тайруулах хор таврын хавдрын аюул тулгарч байна.
Энэ хүнд байдлаас болж энэ эмчилэгдэх боломжгүй Солонгост эмчилүүлэх шаардлагатай 100 гаруй сая төгрөг орох анхны эмчилгээний эмнэлгийн мэдээллийг аваад элэг нэгтэн ард түмэндээ хандаж зөөхүүд маань амьдрал хайрлаач гэж та хоёроор дамжуулан хүсэж байгааг минь хэлж өгөөч. Ард түмнийг холбогч шуурхаа сэтгүүлч та хоёрт Ахмад багш би дуулгаж байна. Монголчууд минь 22 настай эд цэцэгдэн яваа хүүд минь буйны гараа сунгаж сэтгэлийн дэм хайрлаач та бүхэн минь нэг ам нэг сэтгэл хандвийн аянд нэгдэж хүүг маань хөл дээрээ босгод тусламжийн гараа сунгаарай. Хаан банкны 50 13 14 94 30 дугаартай данс 99 92 40 54 даваа гэсэн ийм утасны дугаартай иргэн зээ хүүгийнхаа төлөө Монгол комментэд хандаж те энэ зааний сонссон мөн үгүй энэ өнгөрөх өдрийн цаг дуусч байгаа юм байна. Тийм ээ. Өчигдөр манай дээр болдог хэвлэлийн урал баг мөн байхаа та тий. Сайхан залуу байлаа шүү дээ. 22 настай. Ясны хорд авдартай гэсэн шүү дээ. Дархуул аймгийн удирдлагуудыг авилгалтай тэмцэх газар шалгаачаал гэсэн байна. 33 дугаар сургуулийн хажууд дүүрэн баар караоке байна. Хүүхдүүд тэр аваар явахд хэцүү байна. Очоод сурвалжлага хийгээд өгөөч ээ гэсэн сэтгэлүүд байна. За энд очооч ээ л урд залаал биш. Хоёлаа явдаг сайхан явмаар. 18 цаг 48 минут. Үзэгч та бүхэн бас Монгол комментийн энэ 7 хоногийн дугаартаа нэгдэж нийцсэн. За энэ сар шивтарч штэ. Маргааш шинэ сар эхлэх гэж хүүхдийн баяр. За одоо ёстой зарим нэг үзэгчдийн хэлж байгаагаар харбар бараан ийм зүйлсүүд яригдсан бол уучлаарай. Сонсоогүй мэтэл өнгөрөөж болно. Монголынхоо ирээдүй болсон бүх бяцхан үрстэй маргааш болох хүүхдийн баярын мэндийг хүргэе. Тэднийг төрүүлсэн өсгсөн бүх сайхан сарангой ээжүүдтэй бас эхчүүдийн баярын энэ өдрийн мэндийг хүргэх нь зүйтэй байх. За ингээд амралтын өдрүүдээ, баярын өдрүүдээ тухтаа сайхан өнгөрүүлээрэй. Наршгаас болгоомжлоорой. Наршгаас болгоомжлоорой. Ураагаа. За. За. Монгол комментэд нэгдэцгээе.